За, hi guys. Өнөөдрийнхөө бичлэгээр хэдүүлээ. Одоо нөгөө нэг буудалцдаг нэг тоглоомоо хийсэн штэ. Буудалцдаг тийм. Аа. Энэ тоглоомыг хэдүүлээ тоглоцгооё. Эннийхээ part 2-ыг тийм. Part 2-ыг. За, тэгээ манайхан зуныг хэн өнгөрүүлээ? За, хэдүүлээ энийг тоглоцгооё. За, эхэлье. Ялангуяа их хүнтэй байвал их сайн. Оо, энэ map их гоё шүү. Ёстой энийг бол аймар ална. Энэ дээр бол би ёстой нууцлахгүй бас нууцгүй шүү дээ энэ тоглоомд. Нэ гоё. Аймар оносон харсан байх. Энийг бол би ономооргүй. Мэ. Хүүе, би оносон шүү дээ. Энэ зүгээр буу надад зүгээр ингээ хүрэхэд л би хүч байгаа юм уу тий. Мэ. Хүй тий. Мэ. Йоо, би үнэн энэ тоглоом дээр суугаа юм байх та. Аль түрүүн л өөрийгөө магтаж байсан юмсан. Магтаж юмсан би өөрийгөө. Тэ гэсэн шүү. За юм. Нэ. Яа, энэ юман дотор байсан. Би гадна дотор байсан. Ажигдан харахгүй илүү дээ. Энэ бол бас айхтар л мууддаг юм байна. Гэхдээ намайг бол барахгүй. Хүүе, би энэ л буудсан шүү дээ. Энэ бол үсэрдэг гар юм уу? Үсрээл гэж байгаа гэж байна. Хачин гарууд эд тэрний л нэг байна. Нэ. Окей орно. Түрүүнийх бол тэр ногоон хүнд алуулж байгаа. Нэ. Аймар алсан. Ач би гоё алсан. Яа, яг онох чийсэн шүү дээ тэр. Нэ. Аль түрүүн бол би аймар оносон харагдсан бол. Энийг тоглоё доо. Энд байж чухал. А, энийг тоглох юм уу? Нэ. За. Нэ. За, энэ надаас хариугаа авч ирнэ тий. Алив. Хаана нөгөөдөг чинь? Энэ их зүүн гараад байгаа. Эдээ зүүн гараад байгаа байхгүй. Зүүн гараа. Оо, энэ зүүн. Хоёр дахь зүүн гар гараад ирлээ. За. Аа. Нэ. Алсан гоё. Гурав. Энд нэг хүн байна. Ээ, энэ ямар аймар уддаг хараа. Ямар хар баачка вэ? Хар нүртэй паачка вэ шүү. Яа, энэ гэхдээ ямар аймар муутай юм бэ? Яаж буунууд аваад байгаа юм? Би л хаанаас буу авах юм мэдэхгүй. Мэдэхгүй. Би энэ уг нь бол нүбүүдийг ална л та. Ямар суг гарна. Энд чи хүн байгаа юм шиг л тээ. Энэ дээр байсан ч юм уу буугаад ир хөө. Энд байна.. Йоо, энэ ямар амар гусдаг гараа вэ? Аа. Үу ялтэй би оночихсон штэ. За. Оноогүй ч хийж магадгүй. Бэт та. Хүүе, яагаад тэр дээрээс гусаад байгаа юм? Аа. Маа. Үу ялтэй. Би чинь дээрээс оноод байгаа гарыг ална. Мэ. Би алчих л дээ. Ятгана энэ нүг бүлэг алчих юм. Уг нь бол би сайн тоглолдог л доо. Даанч эдэр их өдөөд байгаа юм аа. Эдэр их зөөн гараад байгаа байхгүй. Зүгээр ингээ хүнтэй тулалдаж явах тийм нэг нэгээрээ орж ирэхгүй тийм юу. Энд хүн байна. Ээ, би мэдсэн. Миний утас гол гацаад ирнэ л та гол нь. Гацаад байхаар чинь. Мэ. Мэ. Энэ миний утас гацаад ах юм аа. Аль би буудсан штэ, ямар амартай юм бэ мэ. Йоо, сум нь ингээд за одоо энэ дээр гарч байгаа Ад заяа гэж байгаа хүн бол манай найз нөгөө Пепси гэдээсэн хүн байсан штэ. Тэрнийх нь одоо нөгөө найз гэдсэн штэ. Тэрнийх нь эгч нь. Оо, бас нөгөө нэг Пепси нь ороод энэ хоёр хоёулаа ингээд гуснаа. Энэ хоёр ёо аландаа энэ хоёр. Эсвэл бол энэ тэр Заяа гэдэг нь бол манай найз биш өөр хүн байж магадгүй. Нааш чи өө энэ алаа ийцэн. Чамбаа. Нэ. Чамбаа гэдэг байхгүй. Ямар ч ад заяа гэ тэрийг нь алчвал. Гоё. Ад заяа ясан одоо Пепси, Пепси тийм Пепси. Пепси, сайн Пепси. Гоё. Гоё. Бүгдийг араас нэг нэгээр гусаад байгаа байхгүй. Харсан бол гус. Хүн л харах юм бол би гусдаг. Оо, тэнд хүн байна. Хүн байсан. Энэ Пепсиг одоо алнаа. Эсвэл энэ манай нөгөө нэг найзах нь бас дүү ч байж магадгүй. Энэ хоёроогоос ихээр одоо манай найз ярьсан шүү дээ, манай найз тэр одоо юу байхгүй нэхэр байхгүй. Найз нь нөгөө нэг дүү гэдсэн тэр нэхэр. Тэгэхээр энэ ямар зэвүүн зураг вэ? Дээрээс гарсан юм бэ? Энийг алчихна. Мэ. Би бууцсан штэ, ямар үстэй юм бэ? Ардаас гадаг. Азайн төрөөч. Оо, Пепси тэндсэн, Пепси, Пепси, Пепси энэ дээр, Пепси энэ дээр, Пепси. Яа. Мэ. Чүм үү? Заяа энд байсан үү? А заяа. А заяа энд байна. Йоо, энэ намайг харж харжсан буудах шин. Мэ. Гоё. Би энэ юу хин ёо хүүе тоглолтноос гарчих юм. Нөгөө хэсэг гарцсан бол тээ.. Нэ. Яа. За, юу би яахад бичлэг хийж яагаад юм ярихгүй байгаа юм бол? За, энэ хүнийг л аваалчмаа. За, ер нь өөр тоглоомд оролцгоё. Хэдүүлээ энэ бичлэгийг болиод энэний part 2-ыг болиод энэ болгоч. Хоёр хүний хоёр Roblox-ын хоёр тоглоом тоглодог бичлэг болгоч. За, энэ хоёр руу орох юм дээ. Энэ хоёр 99 night тоглож байна. Энэ хоёр хоёулаа 99 night тоглож байна. Би энэ хоёр руу орно. Энэ хоёр агаас юу яаж маахар? Энэ хоёр одоо би энэ лүүгээ орсон байж магадгүй юм да. Аа, би ойлгочихсон хүүхдэж юм боо юу тоглож байгаа юм биш. За, энэ бол хувийн миний айлтар руу юм байлаа. За, тэгээд сонсон бол мартахгүй надад их хэрэг байхгүй. Би нэг бол одоо анх удаа тоглож байгаа 11 он жоо. Тоглоод нэг удаагүй. Тэгээ би чи нэг тэгээд одоо нэг бараг л нэг 10 10 минут болчих.